Чуулган бол тамыг эсргүүцэн зогсох, зогсолшгүй их хүч юм. Чуулган бол газар дэлхийд төр өөрийн хаанчlığıг байгуулахын тулд бурхнаар сонгогдсон хүчрэхийг хант тус юм. Чуулган бол дэлхийд бүрэн эдгэрлийг авчрах бурхны а төлөлгөо юм а. Б төлөлгөо гэж байхгүй. Өнөөдөр олон чуулганууд Есүс Христийн байгуулсан эклесиа анхны үеийн чуулгантай хамааралтай болоход зовсоор байна. Үүнтэй адил олон христ тэтгэлтнүүд дагалдагч бэлтгэй христийн тушаалтай холбогдох гэж зовсоор байна. Имтэрсэн дэлхийд Бурхны хаанчлагийг авчирахын тулд Христийн өгсөн цорын ганц стратег бол чуулган бөгөөд чуулганы гол ажил бол дагалдаж бэлтгэх тушаал юм. Дагалдаж бэлтгэх нь чуулганы хааны гаднах ихэлдэг. Бидний амьдардаг орнуудыг, ажлын газар, сургууль гэлх мэд. Бостыг өсөхтөн тусласнаар л бид өөрсдөө өсдөг гэдгийг Христтэй хамт аялах аяллаас бид суралцлаа. Бид бостын төлөө амьдарч, тэдний Христ дотор өсөхтөн тусласнаар л Бид Христтэй улам илүү адил болон өсдөг вүлээ. Дагалдагч бэлтгийг хэн ч үүргэн мөн өсвөр үеихэнд ч хамааралтай болож бид тэднийг агуу захирамжтай хамтрагчд гэдгийг мартсан байдаг. Дагалдагч бэлтгий Христийн дуудлагад хөөктуудын гүст дэх үүрэг байхгүй хэмээн бидний үзэж байх цур. Олон судалгаа хөөктөд болон өсвөрийнхэн үндэстнүүдэд хөрх маш хүчрэхэг бөгөөд үр дүндээ хүч хидгийг харуулж ярьсаар байна. Гэтэл энэ насныхан чуулганд хэрэглэгддэггүй бүгөөд цаашгүй өгчрэгчэн босох шаардлагатай бүлэг байна. No plan B буюу B төлөвлөгөө байхгүй хэмээх өдүүлгэн. Христийн эклесиад буюу хүн нэг бүрт өгөгдсөн бөгөөд энэ нь 11-с дээш насны хэн зөвхөн өөртөө төлөө биш өм бостын төлөө амьдрахаар дуудагдсан дуудлага юм. Энийн дүүхэн халамжлагч байх дуудлага бүгөөд өөрийн гэр бүл, өөрийн орн нутаг, өөрийн үндэсний дагалдуулан бурхны хаанчлаг байгуулах дуудлага юм.